За сайн байцгаана уу? Би цагаан уул эмэгтэйчүүдийн эмнэлгийн эмэгтэйчүүдийн эмч Ингэлтгэр байна. Өнөөдөр та бүхэндээ эмэгтэйчүүдийн өргөдлийн талаар анхан шатны мэдээлэл өгөх гэж бэлдлээ. За өргөдөл гэж юу хэлдэг вэ гэхээр гэр бүлийн хосууд маань жирэмсэн хамгаалал арга хэрэгсэл хэрэглэхгүй байгаа. Бэлгийн харьцаа тогтвортой байгаа мөртлөө жирэмслэхгүй нэг жилийн хугацаа өнгөрөх юм бол одоо өргөдлийн ямар нэгэн асуудал байна гэж үзээд эмэгтэйчүүдийн эмнэлэг тандах хэрэгтэй байдаг. За өргөдөл гэж юу байдгийг ойлгохын тулд эхлээд бид нар одоо жирэмслэл хэвээд яаж явагддаг тухай мэдээллийг мэддэг байх хэрэгтэй. За энэ тухай тайлбарлая. За энэ бол ингээд эмэгтэй хүний нөхөн үрчгүй эрэхтэй энд харагдчихэйд. За энэ хэсэг бол өтрөө буюу бэлгийн харьцаа ордог хэсэг, уман хүзүү, уман хөндөй байгаа. За уман хөндөй маань хоёр тишээгээ одоо үрийн хаолоо гэж байгаа. За үрийн хаолооны төгсгөлт одоо үрийн хаолоо маань өндөвчний хажууд ингэж нээгдэж байдаг. Ийм бүтцтэй. За жирэмслэлт яаж явагддаг вэ гэхээр эхлээд өтрээгээр эр бэлгээс орлоо. За өтрээнд орсон эр бэлгээс маань цаашаага уман үзүүгээр дамжаад, уман хөндөйгөр дамжаад, за уман гурс хаолоо гэдэг юмар дамжиж явсаар хагаад, за өндөвчөнд өндгээс ялгарч идэг. Өндгээстэй очиж нийлээд одоо жирэмслэлт маань өндөвчнөөр явагддаг. За жирэмсэн үр тогтсон үр хөврөл маань өндөвчнөөр үр тогтсон үр хөврөл маань гурс хаолоогоор ингэж буцаж өнхөрж явсаар хагаад уман хөндөйд орж ирээд бэхлэгдээд хэвээ өсөж байжад явна. Энэ бол ингээд хэвийн жирэмслэлт. За өргөдөлтэй гэр бүлд маань одоо энэ процессийн аль нэг шатандаа алдагдсан байж болдог. Тэрнийг онцлохын тулд одоо эмчнэр маань одоо тусгай хоног зааж үздэг байгаа. За ямар ямар шатандаа алдагдж болох вэ гэхээр нэгдүгээрт нь за өтрийгээр орж байгаа эр бэлгийн маань чанар муутай, хөдөлгөөн нь удаашарсан, эр бэлгийн тооц өрсөн ч юм уу, тийм шалтгаан дэж болно. За хоёрдугаарх нь эр бэлгийн явж байгаа замд одоо өрөвсөлттэй эр бэлгийн чөлөөтэй дамжиж өнгөрөх одоо орчин нь алдагдсан өрөвслийн процесс ихтэй байх юм бол бас нэг өргөдлийн шалтгаан байж болно. За гуравдугаарх нь эр бэлгийн гурс хаолоогоор дамжиж явах хэвээр гурс хаолоо маань битүүрэлтэй янз бүрийн өрөвслийн шалтгаандаа, мессежлбэрийн шалтгаандаа битүүрсэн байх юм бол эр бэлгийн ийшээ явж чадахгүй бас өргөдлийн шалтгаан болж болно. За дөрөвдүгээрх нь за өндгөвчөнд өндгээс маань сард нэг удаа ялгардаг. Ялгарч чадахгүй маш олон шалтгаан байдаг. Өндгөвчөнд өндгээс ялгарч чадахгүй байх юм бол эр бэлгийнс маань энд очисон ч гэсэн үр тогтоож чадахгүй ийм шалтгаан байна. За энэ үртэл бүх үйл явц хэвэн явагдаад өндгээс ялгарчлаа. Өндгээс ялгараад үр тогтсон байлаа. Үр тогтсон үр хөврөл маань гурс хаолоогоор өнхөрч яваад умаа ханандаа бэхлэгдэх гэсэн чинь умаа ханандаа өрөвсөлтэй, умаа ханаас янз бүрийн хортой хоргүй ургацэг ургаж гарсан, умаа салтын доороос төрж ургасан одоо хоргүй хавдар буюу миом гэж бүсгүйчүүд маань мэддэг тийм хавдартай ах юм бол үр хөврөл маань умаа хананд бэхлэгдэж чадахгүй доошоо ингээд золболт өгдөг. Золболт нь болохоор тухайн эмэгтэй өөрөө зарим нь бол мэдж золбдог, зарим нь бол өөрийгөө золбатагаагаа мэдхгүй сарын тэмдэг 1-2 хоногоор хойшлоод доошоо цус гарах байдлаар сарын тэмдэг байдлаар золбад өнгөрчдөг ийм асуудлууд байж болдог. Тэгэхээр одоо эдгээр энэ ингээд тав дахь шалтгаан нь болно. За эдгээр ийм олон асуудлуудыг оншлохын тулд та эмлэгт одоо нэг удаагийн үзлэгээр ирээд бүгдийг нь одоо оншлуулах боломж бол байдаггүй. Тэгэхээр одоо ямар үед энийг оншлох уу, ямар үед одоо энэ гурс хаолоо битүүрлэгийг оншлох уу, ямар үед өндөвчний үйл ажиллагааг хянах уу гэдэг маань бүгд сарын тэмдгийнхаа мөчлөгтэй холбоотой байдаг. За хэрвээ таны гэр бүлд өргөдөлтэй холбоотой ямар нэгэн асуудал байгаа бол та эмнэлэг тандхыг хүсэж байгаа бол одоо сарын тэмдгийнхаа цус үзэгдсэн өдрийг нэг гиш тоолоод за бүсгүйчүүд маань сарын тэмдэг дууснаасаа хойш буруу тоолоод байдаг. Тэгж болохгүй. Доошо цус үзэгдлээ тэрнийг нэг гиш тоолно. Тэрнээс хойш 2 3 гиш тоолсоор хагаад сарын тэмдгийнхаа хамгийн ихний үзлэг маань сарын тэмдгийнхаа 12-аас 14-т хоногт байх юм бол энэ хамгийн зөв одоо ач холбогдолтой үзлэг бол чадна. Яагаад гэхээр энэ хоногт та ирснээрээ одоо ямар ямар үзлэгийг хийлгэх боломжтой вэ гэхээр нэгдүгээрт одоо ямар нэгэн өрөвсөл байноу бүх шинжилгээгээ өгч болно. Хоёрдугаарт эхот харуулад одоо ям зүрийн хавдар ургацэг байноу гэдгээ харуулж болно. Гуравдугаарт өндөвчөнд өндгээс ялгарч чадчихжээ нү гэдгийг өндөвчний үйл ажиллагаа ер нь ямар төвшөнд байна гэдгийг одоо анхны мэдээллийг авах боломжтой хоног нь энд байдаг. За та энд ирж энэ хоног дээр ирж үзүүлсний дараа эмчин одоо таныг дараа нь 21-р хоног дээр нь үзэх ёстой юм байна уу? Эсвэл бүр дараагийн сарын тэмдэг ирүүлж яагаад 2-оос 3-р хоног дээр нь үзэх ёстой юм байна уу гэдгийг эмчин шийдээд ингээд тантай харьцаад явна. Та эмчийнхээ байнгын хяналтанд байснаар одоо эдгээр бүх шалтгаануудаа оншлох боломжтой.